Эцлийн 2023 оны төсвийн төслийг иргэд нээлттэй хэлцлээ. Дүүрэг хороодод хийж байгаа удаашралтай төсөл хөтөлбөрийг урагшлуулах зарим хороонд төсвийн хөрөнгөөр сургууль ажиллагааг барих, нийтийн тээврийн үйлчлэгээний хүртээмжийг нэмэх, хотын ерөнхий төлөвлөлт зохион байгуулалтыг сайжруулах саналыг иргэд хэлж байна. Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр 2023 онд хэрэгжүүлэх төсөл үйл ажиллагааны талаар иргэд олон нийтэд санал авч дуусгасныг хилцүүлгийн үеэр онцолж байлаа. Тодруулбал захимаар 179,925 цаасаар 960,451 нэмэлтээр 960,451 санал хүлэн авсны дийлэнх нь нийтийн эзэмшлийн талбайд амралт чөлөөт цаг өнгөрүүлэх тохиолдол, тоглоомын талбай байгуулах, авт зам шинжлэх, сургууль цэцэрлэгт шаарлалтад тоног төхөөрөмж, гадна талбайн тогтчлтийн төсөл тусгагджээ. За 2023 оны нөгөө орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгийн асуудлыг сая тамгын газраас танилцуулж байна. Энэтэй холбоотой иргэдэд санах процесс ерөнхийдөө нийслэлийн бүх хороодоор явагдаад ингээд дуусчихсан. Гэхдээ энэ бол арай бүр эцэлсэн гэсэн үг биш. А одоо онлайнаар бол иргэдэд санал авах процесс үргэлжилж байна. За удахгүй энэ 21-ний өдөр нийслэлийн иргэдэд 2023 оны төсвийн талаар танилцуулт зөвлөд хийгдэн. Тэгээ энд иргэд маань одоо хийгдэж байгаа ажлуудын талаар тодорхой танилцуулгуудыг хийж болно. За ирэх жил 2023 онд нийтдээ нэг нийслэлийн иргэдийн төлөөлөлтийн төлөөлөлтийн тойрог бүр дээр нэг 3 зүгээр тойрог бүрээр хуваар тооцох юм бол нэг 300 сая төгрөгийн тойрог бүрт ийм орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө одоо оногдохоор иймэрхүү байдалтай байгаа. Гэхдээ энэ эцлэх үе гэсэн үг. Хилцүүлэгт нийслэлийн харьяа байгуулахын удирдлага нийслэлийн иргэдэд төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдөөс гадна 9 дүүргийн иргэдээс 300 орчим төлөөлөгч оролцож санал хүсэлтээ илэрхийллээ. Тодруулбал дүүрэг хороодод хийж буй удаашралтай төсөл хөтөлбөрийг урагшлуулах, зарим хороод төсвийн хөрөнгөөр сургууль цэцэрлэг барих, нийтийн тээврийн үйлчлэгээний хүртээмжийг нэмэх, хотын ерөнхий төлөвлөлт зохион байгуулалтыг сайжруулах саналыг иргэд хэлж байлаа. Иргэдийн саналыг нэгтгэн нийслэлийн 2023 оны төсөвт тусгахаар төлөвлөд байгаа юм а. Өнөөдрөөс үйл явдлыг үзэгч та